жолондоо танилцуулаач. За, баярлалаа. Намайг Симон гэдэг. Орхон Асуу сургуулийн 12 дугаар ангийн сурагч. Би тэгээд хуульч болох зорилготой болохоор чөлөө цагаараа боршоор хийгээд орсон хүмүүст ер нь их хвчлэн тараасан байгаа. За, ямар учиртай боршоор хийгээд ер нь тараагаад байгаа тань? Энэ боршоор нь ер нь бол гадаадаас Монголд орж ирсэн хүмүүст ерөнхий мэдээлэл өгөх зорилготой. Визний талаар, байрны талаар, шаардлагатай утасны дугаараа, замын хөдөлгөөний талаар яг энэ дөрвийг голчлон өргөсөн боршоор байгаа. За, хүмүүсийн хамгийн тулгамдаж байгаа асуудал бол одоо орсуудын хувьд, орсууд дээр жишээ авч ярих юм бол одоо визний асуудал байгаа тийм. Тэгэхээр визний хувьд ямар ямар одоо нөхцөл боломжуудыг манай Монголоос олгодог юм бэ? За, тэдгээр хүмүүс маань 30 хоног дотроо гараагүй тохиолдолд яах вэ? За, эсвэл виз сонгогдвол ямар ямар төрлүүдээр сонгогдох вэ гэдэг талаар мэдээлэл өргөвөл. Монгол улс нь ер нь бол өөрөө дөрөвчлийн конвенц нэгдээгүй. Тийм болохоор яг дөрөвч хүлээж авахд бол их тохиромжгүй. Тэгээд 30 хоногийн визэн сонгогдоагүй тохиолдолд бол Оросд иммиграшны газраас ер нь бол бас асуудал үүсдэг юм байлаа. Сонгохын тулд ер нь бол Монголд ажил хийх ч юм уу, эсвэл сурах визээр сонгож болно. Тэгэхээр тэдгээр хүмүүс маань цаашлаа за ямар нэгэн газар ажилд орлоо гэх юм бол ажлын виз болж, за цаашлаад өөр сургууль, их сургуулийн оюутан боллоо гэж бодоход их сургуулийн визээр бас сонгогдох боломж нэгдэж юм гэсэн үг шүү дээ. За, монголчууд маань ерөнхийдөө бол нөгөө хаанч хөлөө олчдаг хүмүүс.